Android үйлдлийн системтэй утсанд Бумтан application-ыг хэрхэн суулгах вэ? Та bumtan.mn веб хаягаар нэвтэрч Android үйлдлийн систем товчийг дарахад application татах линк гарч ирнэ. Тус линкээр ороход "Files might be harmful" буюу татах файлын эрсдлийг сануулсан анхааруулга гарч ирэх ба доод талд нь байх "Download anyway" товчийг дарснаар Бумтан application-ыг татаж эхэлнэ. Дээрх анхааруулга нь програмд аюул учруулж болохуйц хортой файлаас сэргийлэх сануулга бөгөөд Бумтан application ийм эрсдэл агуулдаггүй тул санаа зоволтгүй татаарай. Одоо таны дэлгэцэнд татсан файлаа нээх цонх гарч ирснээр "Open" товчийг дараад л application бэлэн. Харин "Open" товчийг дарахад утасныхаа Settings хэсэгт тохиргоо хийх доорх анхааруулга гарч ирвэл та Settings товчлуур дээр дарж ороод танихгүй app татах зөвшөөрөл өгөх буюу "Allow permission" товчийг идэвхжүүлээрэй. Дараа нь install буюу app татах үйлдэлийг хийснээр Бумтан бэлэн болно. Application-аа нээж бүртгүүлээд амьдралаа өөрчлөөрэй. Бумтан цэг mn.